Энэ асуудлаар байнга орон дээр бид байр сууриа маш тодорхой илхийлсэн. За тэгээд сонгуульд өгс юм уу? Шинэ намын бодлогыг дандаа гоойлох ийм кампанит ажил хэл мэдээллээр маш явж байгаа. Бид энэ нэгд өдөр шинэ намын зөвлөлийн хурлаар орон сууцны тухай хууль хэлцээд ер нь бол Монгол улсын ард иргэд айл өрхүүдийн орон сууцны орон сууцчлах энэ бодлого шинжил хэрэгтэй гэсэн ийм чиглэл гаргасныг айл бүрт одоо иргэн бүрт үнэгүй орон сууц өхнө гэж зориуд одоо тийм ээ бидний хууль зөрчсөн одоо мэдээд гаргасан юм шиг ингэж гойволж явуулж байгаа. Өнөөдөр бид аюулгүй зөвлийн шийдвэрийг зөв хэрэгжүүлэх үндсэн хуулийн дагуу шударга хэрэгжүүлэх асуудал ярсныг эсэргүүцэж байгаа юм шиг ийм зориудын одоо пиар гадуур явуулж байна. Гэхдээ тэр пиар явуулж байгаа хүмүүс би хэлмээр байна. Энэ заваарсан ажлаа зогсоо. Үндсэн хуулинд энэ баялагын шударга хуваарлалтын асуудлыг ялангуяа стратеги ордын дийлэнх хувийг ард иргэд шууд хүртэг асуудлыг шинэ намын бодлогоор оруулсан шүү. За түүний хамгийн ихний алхмыг өнөөдөр энэ шинэ оны босгон дээр үндсэн хууль хэрэгжихийн өмнө өнөөдөр үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс хамгийн ихэнд энэ хүртэг асуудлуудын ахмадууд усаа эхэлье гэсэн энэ зөв бодлогыг аюулгүй зөвлөлийн зөвлөмж гарсан. Гагцхүү засгийн газар энэ хуулийг бичж орж ирэхдээ энэ үндсэн хуулийнхаа гол зарчмыг гажуудуулж яагаад бид дургуутж байгаа юм. Үнэхээр яагаад өнөөдөр аль аль ахмадууд нь хохирох байдлаа таны оруулж ирж байна? Өнөөдөр зээлээд тэглүүлж байгаа ахмадуудын хувьд нэг ч төгрөг очихгүй хохирж байна. А зээл аваагүйхээ төлөө хохирж байгаа энэ төрийн хайр халамжинд хамаарахгүй бас 200 мянган ахмад байгаа. Бүгд хохирж байгаа. Өөрөлд энэ хуулийн өнөөдөр орж ирсэн байдлаар батлагдах юм бол Монголын бүх ахмад хоцоо хохирж байгаа байхгүй. Нэгд хохирлно. Мөнгөөр. Хоёрдох нь ирэхээр энэ хууль өргөн бариад өнөөдөр бүх банкуд дээр энэ цагаан сарын өмнө ахмадуудын зах зээлийн харилцаанд орох өөрийнхөө хууль ёсны орлого дээр суурилсан зээлийн харилцаа үүсгэж зээл авах энэ эрхийн бүр мөсөн хасж боогдуулж хоригдж байгаа. Ингээ энэ хууль гарснаар ахмадууд давхар хохиролд орж байгаа байхгүй юу? Энийг чинь бид эсэргүүцэж байгаа юм. Ийм зүйл байж болдгүй юм. Өнөөдөр зээлээ тэглүүлж байгаа ахмадууд ч гэсэн хоёр янзаар хохирж байгаа. Нэг хэсэг нь болохоор маш их зээл авцсан тэр нь бүрэн тэглэгдээд тэд нар хочиж байгаа. Нөгөөдөл нь яах нэг ганц нэг сая төгрөг авсан дийлэнх ахмадууд байгаа. Тэд нар одоо илүү зээл аваагүй бага хэмжээний зээлээ хаалгаж байгаа даа бас хохирж байгаа байхгүй юу? Ийм имийг битгий хий. Ийм хуулийг бол ер нь эсвэл татаж аваад шинээр оруулаа. Эсвэл сая байнгын орон дээр яриад бид нар санал хураалтанд орж энэ асуудын одоо хилцэх болгосон манай намын саналаар хэрвээ бид татгалцсан бол одоо энэ чуулган хуралдахгүй байх байлаа шүү дээ. Тэгэхээр бид бол ямар төгсөөлөө ажлын хэсэгт энэ намуудын төлөөлөлүүдийг оруулад ажлын хэсэг гарч зөвчлөлт хийх ёстой. Үнэхээр Монголын ахмадууд өнөөдөр нүдээ бүлтээтэл харж байгаа. Энэ хүмүүс өнөөдөр энэ хууль зөв тэгш үйлчлээд иргэн бүрт ахмадуудаа тэр мөнгө нь бол зөвхөн ногдохстой мөнгө нөгөө. А тэрвээрээ одоо зээл одоо яаралтай хаах уу? Эсвэл одоо амжиргааныхаа бусад асуудлаа шийдээд явах уу гэж өнөөдөр үнэхээр нэг орныхаа баялгаас бодтой үр ашиг хүртэх энэ болцоог олох асуудыг тавихгүй бол бид нар энэ хилцүүлэгч чинь орж чадахгүй. Энэ чинь эсрэг бид нар одоо энэ 5 дахь өдөр ард иргэдтэй хамт сквацийн талбай дээр жагсан сануулгын цуглаан хийн. Санал асуулга суулт, улс төрийн суулт хийн. Үргэлжлүүлээд бид дараа дараагийн алханд орно гэдгийг бол хэлээд байгаа маа. Даваагийн гам болдгоо.